Сайн байцгаана уу, Kelsey Stoughton байна. Би Nu Skin компани бүтээгдэхүүний маркетинг хариуцсан менежер. Өнөөдөр та бүхэнд би өөрийнхөө хамгийн дуртай бүтээгдэхүүний нэг болох Nu Color Bioadaptive BB Plus Skin Loving кремийг танилцуулъя. Энэ крем яагаад тийм гайхалтай вэ гэвэл өвөрмөц хайбрид бүтэцтэй. Дээд зэрэглэлийн кремд байдаг арьсны харагдах байдлыг сайжруулах чанартайгаас гадна BB кремний бүх шилдэг шинж чанаруудыг агуулсан крем юм. Мөн арьсыг гадны стресс үүсгэгчдэд тэсвэртэй болгож орчны нөхцөлд дасан зохицоход тусалдаг тусгай био зохицлын орцтой юм. Энгийнээр хэлэхэд био зохицуулагч BB Plus крем нь таны арьсыг хамгаалж тэжээл өгөхийн зэрэгцээ арьсны элдэв өө сэвийг дарж таны арьсны харагдах байдлыг сайжруулдаг. Мөн хэзээ ч зарим кремүүд шиг барзайж дарааж харагдуулдаггүй. Мөн арьсны нүх сувий бөглөж үрчлээнд гүн шигддэггүй. Харин эсрэгээрээ энэхүү олон улиралт крем нь таны арьсыг бүхий л өдрийн турш зураг даруулахад бэлэн мэт гэрэлтсэн натурал харагдуулна. Яагаад гэвэл био зохицуулагч BB Plus крем нь 10 гайхамшигт ашиг тусыг үзүүлдэг. Био зохицуулагч орц болох какаоны үрний ханад нь арьсыг стресст тэсвэртэй болгож орчны элдэв нөлөөллөөс хамгаалдаг бөгөөд мөн өнөөдөр хүн бүрт хэрэгтэй болоод байгаа цэнхэр гэрлийн хорт туяанаас хамгаална. Гиалуроны хүчил болон сарнай нэрмэлтэй тул удаан хугацааны чийгшлийг хагадаг. Мөн Broad Spectrum SPF 35 нарны хамгаалттай. Энэ нь маш гайхалтай. Яагаад гэвэл нэмэлт намны тос түрхэх шаардлагагүй болсноор миний өглөөний арьс арчилгааг хөнгөвчилдөг. Үрчлээ болон зураасны харагдах байдлыг багасгах бөгөөд түрхсэний дараа хэзээ ч дарааж барзайдаггүй тухтай мэдрэмжийг төрүүлдэг. Мөн өдрийн турш тогтцоо сайн барьж арьс тослогдож гялтайхгүй байхад тусалдаг. Арьсан дахь өө сэвийг дарж жигд толигор харагдуулдаг бөгөөд мөн түүнчлэн анагаах ухаанаар батлагдсан олон төрлийн арьсанд тохирох өнгө өнгөний арвин сонголтуудтай. Энэхүү био зохицуулагч BB кремний бас нэгэн гайхалтай чанар нь юу вэ гэвэл та өөрөө хөнгөн эсвэл зузаан түрхэх эсэхээ зохицуулах бүрэн боломжтой. Би өөрийнхөө нүр будалтын хамгийн эхний зөвлөмжийг хуваалцахдаа баяртай байна. Энэ нь юу вэ гэвэл гар болон нүрээ сайтар цэвэрлэдэг байгаарай. Би ageLOC Lumi Spa-гаар эхлээд угаах дуртай. Яагаад гэвэл миний нүрийг маш сайн цэвэрлэж урьдчилан бэлдэж өгдөг юм. Хамгийн гол нь нүрээ маш зөв бэлдсэн байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл нүрээ цэвэрлээд тоник түрхээд чийгшүүлсэн байх хэрэгтэй. Миний хоёр дахь зөвлөгөө юу вэ гэвэл гэрэл. Натурал харагдахуйц будахын тулд байгалийн гэрэл хамгийн сайн нь. Хэрвээ та нүрээ цонхгүй газар будаж байгаа бол нүүр будалтанд зориулсан сайн чанарын гэрлэнд хөрөнгө оруулалт хийхийг зөвлөмөр байна. Яг байгалийн гэрэл шиг ажилладаг маш сайн чанарын гэрлүүд байдаг. Дараагийн алхам бол түрхэх. Би хувьдаа хурдан амархан түрхэхийн тулд хуруугаараа түрхэх дуртай. Гэхдээ энэ бол зөвхөн би. Хэрэв та спонж эсвэл кремний багс хэрэглэхийг илүүд үздэг бол тэрнийгээ хэрэглэж болно. Энэ бол цэвэр хувийн сонголт. Энэ крем маань давхарлаж түрхэхэд асуудалгүй болохоор хэр зузаан түрхэхээ хянахад хялбар байдаг. Илүү түрхэх шаардлагатай бол би кремнээсээ багахан хуруунд аваад тухайн хэсэгтээ зөөлөн тогшиж шингээж өгдөг. Хамгийн гол нь энэхүү удаан тогтцтой кремний ачаар миний арьс өө сэвгүй харагдаж бүхий л өдрийн турш энэ байдлаа хадгалж байгааг би мэдэрдэг. Тиймээс би BB Plus дуртай. Надаас хүмүүс био зохицуулагч BB крем бүх төрлийн арьсанд тохирох уу гэж асуудаг. Хариулт нь тийм. Бүх төрлийн арьсанд тохирно. Гэхдээ би өөр өөр төрлийн арьсанд зориулсан хэд хэдэн зөвлөгөө өгье. Хэрэв та тослог арьстай бол кремээ түрхсэнийхээ дараа нунтаг пудр түрхвэл тос нэвчиж гарч ирэхээс хамгаалах болно. Харин хуурай арьстай бол серум болон чийгшүүлэх тосыг кремнийхээ өмнө түрхэж өгснөөр арьсаа BB Plus крем нь маш сайн бэлдэж өгөх болно. Бас нэгэн гоё зөвлөгөө өгөхөд кремээ хуруугаараа эсвэл кремний багсаар түрхсэн бол дараа нь спонжоор зөөлөн товшиж өгөөрэй. Өмнө нь спонжоо чийглээрэй. Ингэснээр илүү натурал харагдахад туслах юм. Эдгээр зөвлөгөөнүүд таалагдсан байх гэж найдаж байна. Хэрвээ та арьсаа баярлуулъя гэвэл арьс арчилгааны бүтээгдэхүүн шиг үйлчилдэг кремийг хэрэглээрэй. Био зохицуулагч BB Plus крем нь яг ийм үйлчилгээг үзүүлдэг бөгөөд таны арьсыг үнэхээр хайрлаж чадна. Тэгэхээр танд ч гэсэн таалагдана гэдгийг амлах байна.